Барилгын салбарын шилдэг аж ахуйн нэгж Нутгийн буян групп үзүүлж байна. Нутгийн буян групп нь 2011 онд үүсгэн байгуулагдсан. Үүсгэн байгуулагдсанаас хойш тасралтгүй хөгжиж, Монгол улсынхаа хөгжил дэвшил, бүтээн байгуулалтад өөрсдийн хувь нэмрийг оруулан ажиллаж байна. Өдгөө Нутгийн буян групп нь барилга угсралт, замын бүтээн байгуулалт, зөөрийн болон суурин бетон зурмын үйлдвэр, вакуум болон хумцар цонхны үйлдвэр, хүнд машин механизмын худалдаа, сэлбэг үйлчилгээний төв, уул уурхайн оператор, үл хөдлөх хөрөнгө зуучлалын үйлчилгээ, санхүүгийн үйлчилгээ зэрэг долоон төрлийн салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа үндэсний хэмжээний томоохон аж ахуйн нэгжүүдийн нэг болон өргөжөөд байна. Манай компани барилга угсралтын дараах төслүүдийг хэрэгжүүлж байна. Олон улсын барилга уул уурхай дэд бүтцийн салбарын Build Mongolia 2023 Expo-гийн шилдэг бүтээн байгуулалтын төслөөр шалгарсан Happy Residence хотгон нь Хан уул дүүргийн 23 дугаар хороо Арцдын аманд байрлах 640 айлын орон сууцны бүтээн байгуулалтаа 2019 онд хэрэгжүүлж эхлээд 2021 оны 3 болон 7 дугаар саруудад, 2022 оны 3 дугаар сард 1 2 дугаар ээлжийн 3 орон сууц буюу 258 айлын орон сууц 363 автомашины дулаан граншийн хамт амжилттай ашиглалтанд оруулаад байна. Энэхүү төслийн 3 дугаар ээлжийн бүтээн байгуулалт болох А4, А5, А6 дугаар блокууд болон 3 орон сууц 250 айлын орон сууцыг 2023 оны 2 дугаар улиралд ашиглалтанд оруулж, 2023 оны 4 дугаар улиралд уг төслийг бүрэн ашиглалтанд оруулахаар төлөвлөн ажиллаж байна. Улаанбаатар хотын төв хэсэгт баригдаж буй Очир Сити хотгон нь нийслэлийн засаг даргын хамгийн газар хот байгуулалт хөгжлийн газрын захиалгаар Баянгол дүүргийн 4-р хороонд 5 блок бүхий 200 айлын орон сууц үйлчилгээний төвд бүхий цогцол бүр барихаар төлөвлөгдөн барилгын каркас угсралтын ажил хийгдэж байна. Одоогоор 1-ээс 3 дугаар блокийн гүйцэтгэлийн ажил хийгдэж байна. Тансаг зэрэглэлийн орон сууцны төсөл River Palace төсөл нь Хан уул дүүргийн 11-р хороо зайсанд байрлах үйлчилгээний төв бүхий Туул голын эрэгт байрлалтай тус төсөл нь 1-ээс 7 давхартаа үйлчилгээний төвүүдтэй 8-аас 12 давхартаа 14-өөс 20 айлын орон сууцны захиалга авч байна. Барилгын гүйцэтгэл 60% та явагдаж байна. Мөн олон улсын эрүүл ахуй, аюулгүй байдлын стандартыг хангасан битүү байгууламж бүхий аялал жуулчлал, соёл амралтын цогцлбор төвийг Хан уул дүүргийн 8 дугаар хорооны нутаг дэвсгэрт Монголд анх удаа бүтээн байгуулахаар төлөвлөн барилга угсралтын ажлыг эхлүүлээд байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг талархан дэмжиж, нийгмийн хариуцлагын хүрээнд Тэрэлжийн айс ав газарт 28 мянган тонны мод тариалах ажлыг өөрийн компани зүгээс бүрэн санхүүжүүлэн хэрэгжүүлээд байна. Уг мод тариалтын ажил цаашид үргэлжлэх болно. Мөн улсын төсвийн хөрөнгө оруулалттай Монгол улсын шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн цогцлбор төвийн бүтээн байгуулалтын гүйцэтгэгчээр шалгаран 2020 оны 10 дугаар сард уг бүтээн байгуулалтын шавыг тавьж каркас угсралтын ажлыг гүйцэтгээд байна. Энэхүү төсөл нь Баянзүрх дүүргийн 12 дугаар хорооны нутаг дэвсгэрт нийт 4.8 га талбайд баригдах ба үндсэн 7 хэсэг барилга байгууламжаас бүрдэх Монгол улсын цаашдын нийгэм эдийн засгийн хөгжлийг түргэсгэх үндэсний хэмжээний томоохон бүтээн байгуулалтын гүйцэтгэгчээр ажиллаж байгаа нь бидний хувьд бахархал юм. Сан Ремикон компани бетон зурмын үйлдвэр нь 2020 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн группийн хэрэгжүүлж буй барилгын төслүүдийг бетон зурмгаар тасралтгүй хангахын зэрэгцээ бусад барилгын компаниудад шанар стандарт хангасан бетон зурмаг нийлүүлэн ажиллаж байна. Мөн Хайрхан конкрет компани нь Явуулын бетон зурмын үйлдвэрээр Зүүн Баян 5 толгой чиглэлийн төмөр замын төслийн бүтээн байгуулалтын төсөл, Гашуун Сухайд 5 толгой чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын төслүүдэд байршин хийж стандартад нийцсэн чанартай бүтээгдэхүүн нийлүүлэн ажиллаж байна. MB Window вакуум болон металл цонх хаалганы үйлдвэрийг Герман улсын Beka брендийн материалаар импортыг орлох олон улсын чанар стандартад нийцсэн вакуум цонхыг үйлдвэрлэн 10,000 м квадрат бүтээгдэхүүн хэрэглэгчдэд нийлүүлээд байна. Манай компани нь гадаад худалдааны чиглэлээр Бүгд найрамдах Хятад улс, Бүгд найрамдах Солонгос улсаас уул уурхайн хүнд машин механизмыг импортлон хэрэглэгчдэд нийлүүлэх, тэдгээрийн баталгаа сэлбэгийн худалдаа, засвар үйлчилгээ, бүх төрлийн автомашин техникийн тус тусалгооны MB Oil брендийг бий болгон худалдаалж байна. MB Property компани нь зах зээлийн судалгаа, мэдээллийн баазтаа суурилж, салбартан тэргүүлэгч, үл хөдлөх хөрөнгө болон төслийн менежментийн чиглэлээр мэргэшиж улам бүр өргөцсөөр байна. Нутгийн буян групп нь санхүүгийн салбарт 2011 оноос хөдөлт номгон банк санхүүгийн байгууллагыг үүсгэн байгуулж, хэрэглэгч, худалдан авагчдаа бага хүүтэй урт хугацааны лизингийн үйлчилгээг нэвтрүүлэн амжилттай ажиллаж байна. Манай компани хэрэгжүүлсэн нутгийн буян 19 хотхон төсөл нь 2018 онд төлөвлөсөн хугацаанд бүрэн ашиглалтанд оруулж, дахин төлөвлөлтийн жишг хотхоноор шалгарсан. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд бүтээсэн 100 хүүхдийн цэцэрлэгийн төсөл зэргийг Монгол Улсын засгийн газар өндрөөр үнэлж, компани ерөнхий захирал Бат Оршиход Монгол Улсын авиат барилгачин цол хүртээсэн төдийгүй барилга хот байгуулалтын яам барилга хөгжлийн төвөөс нутгийн буян группийг барилгын салбарын шилдэг аж ахуйн нэгжээр тодруулан шагнасан. Чанарын дээдийг танд үндэсний шилдэг бүтээн байгуулагч нутгийн буян групп.